1997 оноос хойш тэр цагт бидний хипхоп нүргэлсэн гэдэг манай дууны хэсэг. Энэ хит энтертеймент гэдэг энэ хитийн хитийг нэвтрүүлгүүд бид нар бол хүмүүс маш зөв тэгээд маш зэгцтэй тэгээд тодорхой мэдээллүүдийг аюу сайн өгдөг байсан. Ер нь бол олны айр үндэтгэлийг дагаж одоо олны хүн болно гэдэг бол тийм гоё бас биш шүү. Маш их хариуцлага байдаг. Хипхопыг одоо хүний биеэр илэрхийлэх юм бол дамбай хамтлаг нэпопын толгоно. Одоо хипхоп гэдэг нь юу юм бэ? DJ, scratch, MC гэлтэр break dance гэх тав юмнаас бүрднэ, beatbox-аас бүрднэ гэтэр гэл. Тэрийг бол хамгийн анх сурч ирсэн. Эрхэм таны ийм үчи амглан альбач Монголын үндэсний телевизээс та бүхний ажлын иншин 7 оног даваа гаргийн үчи амралтын зориулт мэлтгэдэг. Даваа гарах давх хатамд тоглолтын цаг маань хэлж дуугар эхэлж байна. Давкахаа иргэн дурсахад бол сайхан байна. Хит энтертайм гэдэг чинь л давкаах л гэсэн үг. За тухайн үед бол яг хоо бид нар анх гараал энэ дуу муугаа уран бүтээлээ хийгээ явж хахад одоо олон нийт одоо ойлгодгүй маш буруу ойлголттой одоо нэг урлаг биштэй. Ер нь бол гудамжны гэдэг утгаар их хүлээж авчсан л да. Монголын хипхопод бүгдийн 9600 цуглуулад Монголд байхгүй хамгийн том хипхопод 20-30 цуглуулад ингээд бөөнөрөө ингээд яг шууд лайв ингээд нэвтрүүлэг хийцтэй ажиллагаа хөгжүүлсэн. Талигач гэсэн бол яг бидний нөө ярьцлага авах гээд очиход нөгөө бас нөгөө харчаад хөвчл мөвчл царайд ус харчаад нөгөө хараал үгэлж болохгүй шүү гэд дурсамж өгдөг. Өнөөдөр манай нэвтрүүлэг тахин хэлэхэд iStop 2 хүү дижитал инхтайм дээр дайм ба инх нэг хороодынх ингээд одоо яг монтор ап байна энэ одоо манад яг хипхопыг жинк утгаар нь хөгжүүлэх гэж байгаа энэ хамтлагууд маань оролцож байгаа ингээд дэлхийн технаас бол манай Монгол ус маань бол ер нь их хаагдмал байсан үе. Энэ хаагдмал үеийг нээлттэй одоо залуучуудын үүс дуртай тэр дуу хоор гадаа дотоод ямар эстрад рок pop хамтгууд нэгдэж гээ шинэ урсгал юу гарч гээ залуучууд юу хүсэж гээ дэлхийн залуучууд ямар урсгал ямар дуу хөгжим дуртай байгааг бол миний анд багийн анд байна. Энэ хит нэвтрүүлгээр Монголын залуучууд нүдийн нээж өгсөн чихийн одоо сонсол оруулж өгсөн биш хэлж болно. Тэгээ яг тэр үед болохоор яг тийм юм жоохон юм яг хүн трэп дуунууд ер нь бол ерөнхийдөө бас нэг тийм олны сонорт хүрч чаддаггүй байсан. Тэ FM-үүдэн дууг нь явуулдгүй хараал ирүүлтэй гэл тэ. Тэ клип хийлээ зурагт радио гаргадгүй байхад тэ тэгэхэд бидний клипийг хийт гаргаж ялла шүү дээ орон даяар. Үнэн хэлцээр хэлсэн нөгөө энэ үнэн хэлж юм хараалтай хэлж юм. Хипхоп бол угаасаа тийм хараад болох ёстой гэж боддгол байх та. Бид нэрсэн модгүй яг хүмүүсийн даалт нуугаад байгаа юм ил гаргаад ирэхээр нөгөө хүмүүс ч ууранда хипхоп ингээл ийм гэж ярьдаг. Заавал холбоч болно. Амуу яаж дуулал эвтэхэн болох вэ? Төгсгэлийн дуудлага хиллэг нь яавал ойролцоо авах вэ? Тэр талаас нь рэмс гэж хэл. Заавал төгсгөл ажиллах байхаа л гоо. Яаж дуулал хүнд эвтэхэн байна? Яавал их зүүн болж юм. Тэр талаас нь тэр гэж рэмс гэж хэлэн. Яг дуулж эхлэх байхдаа хит энтертайм үздэг байсан. Тэгээ тухайн үед бол үндэсний телевиз бол хамгийн том телевиз байдаг гэсэн. Тэгэл тэрүүгээр яг бүх хипхопчдыг суулгаал юм яриулаад хипхоп гэдэг нь юу юм яадаг ийдин гэдгийг анх яг улс орондоо яар танилцуулж исэн тийм ач тустай тийм хөгжмийн нэвтрүүлэг байсан шүү дээ тий. Тэр нэвтрүүлгээс л ер нь бас тухайн үеийн алт үеийн хипхопчдийнхаа царайг нь харж исэн шүү дээ. Зөвхөн хипхоп биш зарим хүмүүс магадгүй хит энтертейнмент зөвхөн хипхоп хийдэг байсан одоо ийм талаас нь бас залуучууд бол ойлгох гэж магадгүй
электро хөгжим, хип-хоп, pop, rock бүхэл одоо энэ зүйл дээр бол тухайн үед бол pop өнөр хүчтэй байсан. Тэр үед бол бас л одоо бүх юм тэнцвэртэй байдлыг байлгах үед одоо энэ зорилгыг бол бит entertainment үргэлж бол гүйцэтгэсэн гэж боддог. Хип-хопд продюсер бол маш их нөлөөтэй баха гэж боддог. Тэгээд энэ продюсер Аранжировскуд одоо яг ямар нөлөөтэй энэ талаар? Тэгээд яг хип-хопын яг продюсер Аранжировскуд бид нэртэй үргэж одоо анханасаа ажилласаар ирсэн, одоо ч салж байна. Мөн энэ дэсрэм дэлгэд бол Дайн Багийн MC-т бол яг ясны цусны продюсер хийж байна. А ер нь бол тэг зүгээр нэг хуучин байсан бичлгүүдийн л үзчихсэнээс биш яг тэр үед нь гарч явах нь бол би үзэж байгаа юм шүү дээ. Тэг чинь би жоохон байсан юм чи. А ер нь хийтийг мэд нь хийтийг угаасаа би жоохноос үздэг байсан. Тэр үед туулдаг байсан гэл тууч муучтай ингээл холбоотой бас нэвтрүүлгээр ингээл юмнууд нь гардаг байсан ч гэсэн тавка ах илүү хипхоптой надаа илүү ойр байсан юм чи санагддаг байхгүй илүү хипхопыг нь илүү дэмждэг байсан чим спортлдаг байсан ч юм уу те. Ер нь урлагийн том менежментийн алба яагаад байж болдгүй юм бэ гэж боддгээ. Авах ёстой хөвгөө тэр бүгдийн шимтгэлийг аваад хөвлийн эрх зүйг нь танилцуулаад мөн одоо эфемер дуу явуулахыг бол сонсогчдын хүсэлтээр явуулчих юм яасан бэ? Тэгэхгүй бол зарим хамтлагийн дуучдын дуу бол одоо ард үлдэж авцардаг л тоо. Энэ маань одоо зөвхөн хөтлөгчдийн хувийн амбиц бас нөлөөлдөг. Клик клик бүм жишээлбэл ингээл анхны тоглолтоо их гэж байгаа шүү дээ. 2009 онд анхны тоглолтоо их гэхээр UB Pulse Open Air тийх гэж ингээл тэгж байгаа чинь. Dark-ах бүгд бүтэ одоо хит entertainment-тэйгээ бүгд бүтэ одоо эфирийн те шууд нэвтрүүлгийн эфирийн цагийг тэр чигээр нь гар клик клик бүм зориулж гаргаж өгч дээсэн. Тэгээд амар гоё ярилцлагатай, амьд тоглолттой, амьд дуулалттай те үндсэлүүдийн 6 зүгийн студиэс шууд явсан. Тийм нэг нэвтрүүлгийг бид нар бас хийжсэн. Хөлөөрөө бие дотоож гараараа амтралаа тээж дураараа тавка зогтоо чураараа бүтээдэ хийх хүн байсан хүмүүстэй холисаун битүүстэй. Монголын үндэсний олон нийтийн телевизийн 6 зүгийн студиэс та хүнтэй цаг хамт клик клик бүүмийнхэн байх болно. Зөвхөн биднийг хилтгүү Монголын хипхоп бас яг юм хит энтертейнмент. Тэгээд энэ одоо тэнгэрээс биднийг харж байгаа одоо энэ даваан юм гэдэг одоо энэ хүний гүйтгсэн үүрэг нөлөө бол ер нь бол их томоор яригдчих ёстой. Монгол орны 408 зүгт Монголын үндэсний олон нийтийн телевизийг үзэн суугаа эрхэм та бүхэндээ ажлын шинэ 7 өдрийн эхлэл даваа гаргийн үчи амралтын зорилт бэлтгэдэг тоглолтын цаг ээлж дугаарыг хөрөх гэж байна. За ингээд манай өнөөдрийн зочин Монгол рэпер Жи. Хийт гэжээ. Дууны хувьд уу? Тэгээ хийт гэхэд миний хувьд дуул орж ирж байна шүү дээ. Хийт дуу. Хийт. Цохилт. Лоло хүн таалагдсан юм ил хийт гэх байна. Манай одоо Дайнбайхийн шинэ цаг хүмүүс дандаа гадаад үг хэрэглэдэг. Франц рэпүүд ч их. Тэгэхээр нэг тийм хийт нэгт гэж мэдмээр үү? Битг. Хүн хүний хувьд өөр л үйдэг юм шиг л шүү дээ. Хүн хүний хувьд. Тий, зарим нэг хүний хувьд гэх юм бол өөрийнх нь одоо яг ингийн мэдрэх ёстой мэдрэмжийг өгч байгаа тэр зүйл бол тэр хүнд одоо хийт байдаг. Зарим нэг хүн бол өөрөөс дуртай дургуун хамаагүй бусд нь сонсож байгаа тий. Олонх нь сонсож байгаа, олонх нь мэдэрж байгаа тэр зүйл бол хийт байдаг. Зарим нэг юм хүний хувьд бол өөрөөс нь өөр барыг хинч ойлгохгүй байх төрөл тэр нь хийт байх тохиолдол. Миний хар бол яг бүр яг хийт гэх юм бол яг тэр одоо тий дуу хөгжим талаас нь ярьж байгаа шүү дээ. Яг тэр зүйлийг хүн мэдрээд аваад тэр тэндээс өөртөө яг нөлөөллийгтэй одоо нэг юм цохилт одоо юм тусгаж авч байгаа тэр нөлөөллийг авч байгаа бол тэр зүйлийг хийт гэх юм болов. За яг хийт бол миний хувьд бол одоо салшгүй аяг үнд зүйл. Үнтэй одоо гэр бүлийн маань одоо нандин өвөх юм уу тий. Манай аа бол яг хийт яг надад өөрөө байхдаа тайлбарж ирсэн юм гэх юм бол яг би төрөөд амьдралд нь цохилт болсон. Хийт уу цохилт. А хөгжмийн хийт. Тэгээд дээш хар зураас нь аав, доош цагаан зураас нь би эрэх холбоо дараа үе нэг нөхчих сутгатай гар зурсан юм билээ. Жидээ уулзлогч байна танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа тэгээд хийтийг үзэж байгаа Монгол орны өнцөг болсон бүрт байгаа. 21 аймгийн хичнээн сумын тэмдэн багийн бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэж байна өөрөө зүгээс. Жи маань сүүлийн үеийн уран бүтээлийн талаар ярихгүй. Хийтээс өнөөдөр анхны гашмжийг хүргэлээ.
Энэ нь манад сүүлийн үед хамгийн их хурдцтай хөгжиж байгаа залуучуудын амьдрал, амьдрах хэв маяг болсон хипхоп хөгжмийн талаар. Монголын хипхоп зогссон, ягаад зогссон бэ? Энэ шалтгааны талаар. Тэгээд нэр дурдрагдсан уран бүтээлчд цаана байгаа уран бүтээлчд та бүхэн ч гэсэн бас энэ нь маш олон бий. Нэгдүгээрт аюулгүйлах, хоёрдугаарт дууны үг орчуулах, гуравдугаарт энэ төр видео клипний санааг нь бүр клипийн дөрөлгөж хийгээ. Дөрөвдүгээрт нь энэ CD-ийн cover design-ыг хулгайлах болооч. Тэгвэл энэ Монголд хипхоп хөгжлөг гэдэг яг сүрх, яг төсөөллийнх даван дээр байна. Ямар нэгэн урлагт өөрөх нь амьдрах хугацаа гэж байдаг л да. Гэхдээ энэ хөгжим арай дуусах болоогүй. Тэгээ шууд элтвэс. За ингээд энэ шин дуу гарч ирсэн байна. За одоо ориг хөлбөрийн сонсъё. Гэж хэр оргийн нэвтрүүлэгч юм хэлж чадахгүй зүйлийг. Анханасаа одоо бидний тэ зорж исэн юм ингээл за аяа ядаж гадны аяыг хуулахгүй бай тэ. Үгээ цэвэр яг өөрсдөө бичиж тэ. Энэ нэгний бичсэн шүлгийг ашиглахгүй бай гэдэг ч юм уу. Яг энэ философи энэ бүх юмыг бас асар их урамшуулж исэн хүмүүсийн нэг нь бол ялтчгүй. Хит энтертейнментийн даахгүй байх. Хамгийн анх харсанаа рэп дуулж эхлээд хар бас бүхдэнгэр гэд дууснаас хойш 15 жилийн хугацаа өнгөрсөн байна. 90-ийн оны зүйлээс манай толгой таван амтлын үе ихсэн. Lumino, Monta Rap, Ice Top, Dan Bank, Эргчил Одоо ингээм хамтлахаараа бид нэг үүрлж нэг 4-5 жил хамт амьдэрсэн байгаа. Бидний залуучууд. За ямар сайндаа Монголын түүхийг малтвал дэлхийн түүх гарна гэж шиг Дайн байхын түүхийг мах одоо ингээм малтж ярил Динжи мэгийн захаас үүдэлтэй хамтлаг واخхой. За тэр 8 эдэг 4-5 залуучууд бид нар нийлээд хамтлаг үүсгэсэн сонирхолоороо. Тэгээ Корморо тэгээ Корин Кайса нэг тийм цомог гарсан. Тэгээд одоо 2009 онд энэ жил бас нэг микстейп цамга гаргасан байгаа. Одоо микстейп гэдэг нь тэр үед чинь тэгээд байлдан дагуулагч бүлэг байгуулад юмээ хийж хат бид нар бүр хойно хайлстентийн 17-р сургууль дээр дуунуудаа бичүүлдэг гэсэн. Одоо New Star-ийн ган төргөд ах тэр үед нэг Симба гэдэг сэтгэвчтэй төс тэнч ийм одоо хуурц гэдэг үсэн шүү дээ. Одоо касет гэдэг тийм касетэн дээр дуугаа бичүүлдэг байлаа шүү дээ. Дэлгүүрийн хойдлын өрөөнд тэгэл ерөнхийдөө Монголын хипхоп тэгэл эхэлж ирсэн да. Тэр үед чи яг ингээл өгнүүдэд биччихэл яг өөрсдөө цээжлэн фонограмда тааруулаад цээжлэн аа тэгэл цэхивч зүгэл тийм цаас маас гарна байр нэмэ тэмэ янз янз 9-р тийм юу ч аахгүй. Зүгээр тэгэл шууд цэхивчээ зүгэл фонограмаас уучлаа дара дара за да да гэж шууд шууд өгүүлцдэг. Тэр үед одоо үед гэсэн чинь жоох нэх худлаа хийх зэрэг аач юм биш гэхдээ ингээл студид оронгууд манай зарим амтлагуд манд тэгээд юутай тэгээ цаас араал үсчих юм даа тэгээ. А тэгээ гой дуу гаргахын төлөө тухайн үеийн одоо бидний үеийн амтлагуд бол өрсөлддөг байсан. Өрсөлддөг өрсөлдөөн тэнд тэрний өвчин төл одоо энэ бүх зүйл одоо бий болсон байх гэж боддөг. Одоо бараг 20-30 жилийн өмнө гаргасан дууг одоо ингээ хүмүүс сонсоод явж байгааг нь сонсоод хараад тий дуртай гэж хэлхийн сонсоод дууга тавьчих явж байгааг нь хараад за ямар ч л байсан тий үнд нийцгэр дуу хийж дэ гэж ер нь бол боддөг. Бүгдийг одоо ухрах хараагүй машин гэдэг шиг урагшаа хараад бүгдийг л хитгэсэн. Игч юм би, баг ч юм би, алдсан ч юм би, онсон ч юм би. Тэгтээ тодорхой хэмжээгээр 180% ч юм уу нэг сум байндаа туссан гэдэг шиг тийм болол эмс явгийн дэж шүү. Тэгэхээр хүмүүс тийм хүрчээ гэж ойлгож байна. Хипхоп холбоо байгуулагдж байхад хурал басан. Тэр хурал дээр Ice Top Digital 2 хүү Мистер Докс, Дайнба инг яг гин хамтлагууд оролцоод яг уулзчихсан шиг санагдсан. Ямарсан 2000 онд юм та тухайд ингээл
хэдэн найз утгаа нийлээл ингээл одоо тухай хамт хүтгээ ярилцсан. За энэ холбоог ингээд байгууллаа. Бүгдээрээ нийлээд нэг системд орё. Одоо төр захирхаанд орё гэдэг шиг ингээд хипхоп холбоот болё өөрсдийн хамтаа. Ингээ холбоог байгуулад хипхоп холбооны захирал гэдэг нь одоо бий байна. Одоо тамаг тэмдэг гэдэг тийм. Холбооны зорилго бол одоо нэгдүгürt өөрсдийн гэсэн төр тус гэдэг төрийн бус байгуулах та. Өөрсдийн чиглэлтэй албан ёсны ажил эрхч болсон. А тэгээд юм хийгээд ингээ бүтээгээд эренгууд зарим хүмүүсийн толгоо нь өвдөд одын өвчнөр өвчлөд надтай буюу Дайн Баян хамтлагтай санаа нийлэхгүйсэн. Тэгэхээр нь би айцсан байхгүй. Ер нь бол одоо Дайн Баян хамтлагийн өрнөөс бүх хамтлагууд үүссэн анхны ая ихд одоо айстоп бид нар ч ингээл бид нартэй ингээл холбогдоод моторөө бид нар ч ингээл холбогдтол гол цөм нь бид нар байсан. Бид нар явах хийх юм аа хийсэн бид нар цаг үетэй хамт байсан. Танилцах үйлчлэг дээр Lumino дуулна гэд ирсэн чинь хоёр хэсэг нөхдөд ирсэн. Хоёр талд хоёр Lumino гэ байгаад тий. Би бүр гайхад юу болоод аа гэсэн чинь энэ талд анхаа quiz эдтэй нөгөө талд MC хөлгөө эдтэй ингээд тэгээ за одоо ингэж явахгүй хэдүүлээ одоо ингэ болий ингэж 2 3 талтай хоёр хитрхи олоолаа ингэж байж чинь. Тэгээ тэр дундаас хөлгөө авчихсан байхгүй. Хасар байгаа чамда би чинь дасан бодлоо. Ингэж дурддаг на чи хүмүүс мэдээ олонтой. Олон шиг үхсэн бодлоо миний толгой тэргэлт. Түсэл гэсэн түсэлтэй зан зангаа мэдлээ. MC анх хоёр уулзсан гутал өмнө хамтлаг үүссэн үүссэн тэр бол шал хотлаа штэ үс тэр. Дөнгө болсон процесс түүхийгээр ерөөсөө тэгэж гойволж болохгүй штэ. Өмнө тэрнээс өмнө MC-гээс ч өмнө л өмнө байсан. Ти одоо Jason гэдэг хүн Lumino хамтлагийг байгуулсан штэ. Тэр хүн нэрийн нөгөөд байгуулад тэгээ анхны уран бүтээлийг хийж яхад Jason, Ice, Schizo бид дөрөв өвөл үнсэн хот introduction гэдэг гурван дуу хийгээд Lumino хамтлагч байгуулагдсан. Үгүй тэр одоо олд сонгохдоо маш зүй бол сонгохгүй бол ер нь ихэх дуу одоо дуу нь утга маш их алдагддаг. Энийг бас хэлмээр байна. Тэгээ тухай үуч одоо хин Дайн Баян хчин болохоор хэлэн тэгээ бүлэг байгуулад гарч ирсэн. Хин Монтер хчин болохоор болгос систем тахаж алууд гэдэг гарч ирсэн. Их хчлөөч юм болохоор загалмаас эсвэл хэсэг нөгөө хар тасмаа марка зарката нийлээд гарч ирсэн. Хоёр хүү болохоор айстоптаа нийлээд гарах гарцгүй бүлэг болоод. Магал өмнөгийнхэн ч болохоор лүү айрам гэдэг нэртэйгэр бас ингээд таван тишээ салаад. Их поп ер нь хоош нь гоё нөгөө хөгжлийн тэлэх зорилгоор л ингээд салж ирсэн. Дарханд хипхоп 5 хамтлаг байдаг. А манай хотод ер нь хэдэн хамтлаг байгаа? Ер нь нийт ер нь хипхоп хэдэн хамтлаг байдаг вэ? Эм чи энийг мэдэх үү? Ер нь замраагүй юм байл л дээ. Ямар ч байсан өчтөр 153 гэжсэн баг. Өнөөдөр нэг хамтлаг нэмдэг 154 болсон маш. Хипхоп уу? Хипхоп яга заавал байх хэрэгтэй. Гэр урлаг яга заавал байх хэрэгтэй гэдэгтэй адилхан асуулт болчихсон. Энэ шиг урлагийн яг нэг хэсэг нэмчихвэн. Хайрцгийн байрагддаг уу? Одоо ийм байх ёстой гэж одоо ийм нөгөө хөгжим бүжигт цаадгүй урлаг өгөхгүй ганц баг те. Би бол одоо бодлоо ер нь бол урт настай том дуу хийх хэрэгтэй. Тэр том дуу нь бол заавал Монгол үнэрцсэн байх хэрэгтэй. Тэ Монгол хүний ухаан гэж өөр байгаа. Монгол хүний одоо байх хэвчээ зарчим уу шал өөр байгаа. Ер нь бол одоо юу дэлхийг дагаад хөгжинл гэж яриад байдаг тий. Би бол энэтэй бол санал нэгэлдэг. Хип хоп гэдэг урлаг маань угаасаа нөгөө яг би бол яг үнэн мөн нэг дуулдаг тий. Яг сэдвүүд баригдтуу гэж боддог. Тэгээд урд нь ч гэсэн Америкт манай ах нар маань одоо бас нөгөө болохгүй байгаа нийгмийн талаар их дуулдаг байсан. Тэгээд энэ тийм болохоор ер нь альва болохгүй зүйл шудраг бус эсрэг явдаг урлаг гэж боддог шүү дээ. Тэгээд хипхоп гэдэг урлаг бол нэг юм байх хэрэгтэй. Дөрөв дөрөв хамаатай санагаасаа сав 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 дахиад таас дуугаар бидэрсэн. Жи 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 сав чи. Миний хараа бол одоо ардын хөгжим оруулсан байх зүгээр санагдаад байна.
одоо Монголын ардын хөгжмүүд, өв соёлын одоо хөөми харьхраач байд юм уу, морин хуурч байд юм уу, эднийгээ ингээ оруулаад орчин цагийнхтай тоглуулад байв. Тэгэх юм бол бас нэг өөрснийх гэсэн нэг Монгол гэсэн яг юм одоо нэг Монгол рэперч гэдэг юм уу, яг Монгол нь болох гэдэг байхгүй. Тэгэхгүй болохоор чи яг л одоо тэр Америк тоглож байгаа ч юм уу, яг тэргүүр тоглоод тэр хувцсыг өмсөөл хил л өөр ингээ танихгүй хэлээр дуулаад байгаа болохоос шиг яг л адилхан юм яваад байгаа. Тэгэхгүй яг угсаа тийм Монгол юм байвал ялгарх давуу тал л шүү дэр чим мэдээж байвал тэр тэгтээ байсан байгаагүйгээс үл хамаар тэр одоо дууныхаа сайн муугаас л юмнаас л болох байх. Тэгтээ байвал илүү нэмэгтэй байна л гэж зүгээр давуу тал болно. Яг тэр хит гарч байгаа тэр үед ч юм шүү дээ. Ямар ч сан яг нөө хипхоп амар үнэтэй үе юм. Хипхоп яагаад үнэтэй вэ гэхээр хипхоп айгүй ховор байсан. Хипхопын талаар нэг сонирхолтой хайчилбар л олж чаддаг тий. За одоо энэ ингээд миний альбом байгаа юм. Ингээд хамаг зурмын кино сонингийнхаа аваад дууссан. Энэ бол одоо миний шүтдэг дууч. Эм шүтдэг эмсэ. Демикс гэж нөхөр байна. А энэ одоо ингээд би дандаа миний альбом ер нь нэг жоохон хүн төл юм гэж сонирхдаг энэ тупак байна одоо манай. Монголын хипхопын хөгжилт бол гадагшаа гаргах хэрэгтэй баг. Ер нь бол сайн маркетинг хэрэгтэй юм болоо та. Ер нь бол MC-нэр бол бүгдээрээ чадaltaй байгаа, сайн байгаа. За миний хувьд бол яг уу бас бусдаас ялгарх гэдэг юмараа бас Монгол юм аа байруул бас сонирсодон арай маркетинг тал руугаа төхөн байж магадгүй те. Энэ хипхопын одоо энэ дис гэж яриад байгаа тийм. Дис ерөнхийдөө байх хэрэгтэй гэж үздэг. Тухайн үед ч гэсэн бид нэр байлдан дагуулдагч үлэг байхдаа би энийг хадлуудыг ингээл дис хоорондоо өрсөлдөг л байсан л та. Хин нэг юм новш бидний дээр гарч болно. Харин халтарч унах байлгүйтэй гэл нөгөө МС ойлдог өгөөд гэжтэй. Тэнгуут одоо өмнөгийнхэн маань зөрүүлээд халтарч унсангүй би уулын гуталтай Монгол гэсэн овогтой би домго судартай гэл. Чигэр ингээл нэг байнгын гоо тэр нь болохоор одоогийн шиг тийм элдвэн зэн хараалаар биш дандаа гүн ухаан нэг тийм далд утгаар л тэгж дис идвэсэн хэвгүй. Яг тэ нөгөө тухай үе тийм байсан одоо ямар байна те тийм трийг одоо энэ хүмүүс өөрснөө одоо ойлгож байгаа хэрэг те одоо хавчиж боогод айгүй хэцүүдгээс л нь штэ тэгээд пентатоник гэдэгт юу оролцох байдгаа ер нь тийм тэгтээ бид нар пентатоникийн тайзан дээр шууд заа заа гэдэг тууг бол өөрсдөө гарж ирж дуулж үзүүлж хийсэн тийм тухай үед одоо техник чинь одоо ингээд шууд гараад дуулж ирсэн. Гэхдээ дис чинь угаасаа тэгэл ер нь хипхопын нэг хэсэг шүү дээ, тий. Биднээс үе бол угаасаа л тэгэл тийм нэг алаан дундлөгслөө шүү дээ, тий. Тэгэл тэрэн шиг тэг ер нь хин хинээсээ ч айхгүй тэгэл зөрөгтэй мөрөгтэй байсан юм. Одооний хүүхдүүд одоо соёлтой болчиход байгаа юм уу? Эсвэл бол оо аимхай ч юм уу, тий. Джими биднес опосит биднес их шиг яг нэрэд ис бас гарч ирэхгүй л байх тий. Ер нь бол байх л ёстой л байх тэгжиж бас сонсогч юутай сонирхолтой дээрээс нь бас өршөлтөө тий. Вальва юм чинь үүтэй өршөлтөө гэдэг юм мас тундаас л чанартай хүмүүс л гарч ирнэ л дээ. Дис угаасаа байх хэвээр ягаад гэвэл дис чинь гэдэг чи одоо Монголын нөгөө дэмбэ мэмбэ ч юм уу тий нөгөө ингэж мэгж өршөлтөө тий даасан хөөмөө гэл тий. Тэр чинь бас өөрийнхөө нэг уур чадвараа гаргаж байгаа шүү дээ тий. Одоо би нэг хүнтэй алдцаад шүү дээ тий. Тэр намаа дислээ, би тэрний дислээ. Тэгэхэд тэр чинь өрсөлтөө яваад шүү дээ. Одоо бокс байсан бол бүтээр бокс чинь тий, сакс байсан бол бүтээр би минийхээ эсрэг сакс, нэг эсрэг нэг сакс чинь аа л гэсэн үг шүү дээ. Тэгээ ялангуяа Монголд бол ямар Америк шиг дислч мэсч би бинэ буудаад алах биш тий. Монгол дээр дислчээ дараа нь UB Palace-ийн хотын уфтс байх өрөөнд тэгэл тааралтай юу байна гэж бичдэг шүү дээ. Одоо энэ триплекс гэсэн XX гэдэг чинь хип хоп хөгжим гэдэг 3X-ийн хэлбэр гэдэг. За триплекс
фестивал бол яг хамгийн том бүх төрлийн хипхопчд орч чаддаг тим хипхоп шоу. Тэр яг нөө залуучууд руу шүү илүү ойрхон байгаа юм даа. Нүү босод фестивалуудаа бодвол Аварц бол маш олон хүний хүч хөдөлмөр шингэсэн асар том зүйл. Залуучуудад маш олон зүйлийг өгөх. Одоо энэ аварц болсонтой холбоотой хамтлаг дуучдын чанар чансаа ахих бах, өшөө чангарах бах. Яг ийм аварцтэй Triple X хит гэдэг ийм аварц хийж яваад миний хувьд маш их баяртай байгаа. Энэ бол Монголын хипхопын хөгжлийг нэг алхам жисэн алхаж байна л гэж бодож байна. Шилдэг MC ч гэдэг юм уу те. Одоо шилдэг клип гэдэг энэ яг ингээд юу гэдэг нь яг тэр хипхоп гэдэг нь Монголын ертөнцийг ингээд яг зөвхөн тэнд угаасаа өрсөлдөө байх хэвээр. А тэгээд Монголын одоо энэ маш том наадам хийж байна. Миний хувьд бол одоо их наадам гэж хэлмээр байна. Надад бол сонирхолтой л байгаа. Олон нь яг одоо хүмүүс яаж хүлээж авах вэ? Яах юм бол сайн мэдэхгүй. Надад бол аюу сонирхолтой л байгаа шүү дээ. Тэ. Энэ цом маа бол бас гоё шүү дээ. Тэгээ одоо энэ наадам бас гоё байна уу? Энэ наадам одоо улам илүү өргөжөд одоо Монгол гэдэг ухтуунаар бусад одоо Монгол үндэстнүүдэд хамарсан, нийтийг хамарсан тийм аварц маркер өргөжөнд тэлүүлэх гоё юм шиг л санагдчих. Яг гоо мэдээж намайг одоо шилдэг тим юм те шилдэг тэр гээл нэг номинацт ингээд төвшээд шагнал надад өгөл мэдээж гоё. Одоо яг гоё ингээд хийт entertainment болон Triple X хамтраад ингээд нийлээд хит Triple X гээд аварц хийж чадсан нь бол нэлээд одоо баяртай байгаа. Манай Монголын хипхопын те одоо төр тус гэдэг шиг хамгийн хүчтэй нь оргил дээр нь гараад ийм хүчтэй хин хүчтэй хин эзэн бэ гэдгийг харуулдаг. Ийм оргил хамгийн их том наадам энэ наадам. Энэ бол эхлэн. Энэ шоу тоглолтыг стадион 5 удаа зохион байгуулсан продюсер Халзаад үтэй маань миний анд юм хайртай хүн даваад олж маань хамт сэтгэл зүрх нэгдэж залуучууд яга дуу хоороор нэгтгэж өнөөдөр Triple X хит аварцыг өнөөдөр хийж байна. За тэгээ өнөөдөр бас энийг үргэлжлүүлж байгаа энийг дэмжиж байгаа бүх залуучууд энийг одоо оролцож байгаа уран бүтээлчд бүгдэнд нь одоо Монголын урлагийг хөгжих тэр дараагийн энэ цаг үед нь хамгийн том амжилтыг хүсье. Тэгээ Монголын ирээдүйн урлагийн жолоо та бүхдийн гарт ялцчихгүй очиж байна. Тэгээ энэ сайхан Монголынхаа урлагийг хөгжүүлэхэд та бүхэнд хамгийн том амжилтыг хүсье. Тэгээд бид нар бол Монголдо бол олон ер нь бол олон сайхан хипхоп шоутай боллоо. Тэгээд одоо бас авардстай болсон байна, тэ. Тэгээд энээс цаашлаад одоо гадны том фестивалууд дээр Монгол артистууд очдог болох байх. Гадны том рэп үздэй ч юм уу гоё туур хийгээд тийм сайхан ирээдүй байгаасай л гэж хүсэж байна. Авах дутуу үлдээсэн мөрөөдлөг бол биелүүлэх гэж боддоо шүү дээ. Хүмүүс яг уу янз янзар аавтай нь бол хүүхдийнхээ мөрөөдлөг аав нь биелүүлчих гэж хичээж байгаа. Аав хүн бол тэгээд аавах ал дутуу л хичээх ёстой гэж би ойлгож шүү дээ. Тэгээд дараа нь миний охин ч гэсэн үзээд өөрөө бахархдаг тий. Зөв түүхийг үлдээх юм гэж би боддог. Ямар ч юм тэгээд одоо бол би өөрийгөө чөлөөлж чинь гэж бодож байгаа. Ингээд тгээд өгцөн хийж гин. Тэгээд хүмүүс дахин дахин ингээд оролцоод тахгүй өөрийнхөө амьдрахыг даа гэж бодож штэ. Ягаад тэгэхээр эн чинь нөгөө ямар ч танкс гэдэг кредит сонсоогүй явцсан учраас миний аав ч гэсэн дээр сонирн байдаг байх үү. Тийм учраас аль болох оролцож байгаа. Тэрнээс би одоо энэ урлагийн салбартаар урлагийн хүн болоод өргөжлөж нэвтрэл өнөлтлөөд явна гэсэн юм бол байхгүй шин. Ягаад тэгэхээр одоо хин санал тавиг юм чи. Хамгийн ихэр зоригтой санал тавьсан халзахт бол баярлагдав. Энийг хин нэг яриагаас яриа л байдаг олон жил. Тэрнээс хийж бүтээсэн хүн байхгүй хийхдээ чанарын өндөр түвшинд гоё хийх гэж байгааг нь одоо мэдж байгаа учраас маш их баяртай байна. Хөгжим хийдэг буюу энэ хэмнэл хийдэг, хойлддаг, рэп хийдэг нь хүмүүс чинь жирийн хүнээс нэг айхгүйгээр илүү ихгүй. Но зугаатах мэдсхүүтэй хүн гэдэг шиг шүлэг бичдэг, дуу дуулдаг, өөрийгөө илэрхийлдэг, бусдын төлөө үг хэлдэг.
Тэгэхээр одоо манай энэ дуу дуулдаг рэперүүд уу юу MC-нүүд те одоо манай миний хараа бол одоо химэл хөлөгчд Монгол хэлээр бол химлийг бий болгодог нөхдүүд та нар бол бусдаас илүү шүү нэг үе илүү шүү шилдэг дайчид шиг шилдэг уран бүтээлч шүү илүү их хийгээрээ Монголын хипхоп маш олон болтугай дан баян дандаа сайхан хүснэ